Алахта. Орой. Би тэнгэр газрыг бүтээж, төгс хүчит бурхан эцэгт итгэдэг. Дүүний царын ганц хөө ариун сүнсээр хэлбэрж, онгон мэдээс мэдсэн. Ханди билатын дор зовлон идэж, цогцлогдоод өгч, оршуулгадан доош аваачилсан бидний эзэн Есүс Христэд итгэдэг. Гурав дахь өдөр тэр бүхдээс тэнгэр дөргөгцөн бөгөөд хүчит бурхан эцгийнхээ баруун ирж өгсөн ба амьд бүх хүнийг шүүх болно. Би ариун сүнс, ариун нэгдмэлч болно. Ариун байдал нөхөрлөж хүн өөрчлөлт өгөхээс амьдсан амьдлтал болон Мөнхийн амьдрал эдийхтэй. Амен. Аштаа бид хэд цог суужгаад хийсэн шүү дээ ялдаа. За яг чи бид дараа гээ. За амен. Өнөөдөр маш гайхалтай маш сайхан сургаал байгаа. Энэ юу гэхээр бид бидний итгэл номноос өдөр тутам үзэж байгаа. Тэгээ 62 дээр бурхантай нөхөрлөхийг ямар утгаар хэлдэг вэ? Гэсэн сэдвэр үзэж байгаа. За бурхантай нөхөрлөн гэдгийг тий. Бид бурханыг хайрлаж тэр биднийг хайрлан гэсэн үг ээ. Бид одоо бурханы дайсан биш болсон. Бид бурханы төлөө амьдарч аливаа түүний арга замаар хийдэг гэж. Амен. Тэгээд бурхантай нөхөрлөн гэдэг нь тэгээд бид сайн найз болно гэсэн үг тий. Нөхөрлөхийн тулд бид яах вэ гэхээр хин нэгэнтэй сайн найз болно гэсэн. Та сайн найз болохын тулд яах ёстой вэ? Хэрвээ хин нэгэнтэй сайн нөхөрлөхийн тулд сайн найз болохын тулд бид хамгийн түрүүнд тэр найз нөхөр болох хүнээ судалж мэддэг байгаа тий. Тэгээ бид энэ талаараа бурхантай сайн найз болохын тулд бас үнэхээр түүнийг судалж мэднэ гэсэн. Тэгээд энийг хаанаас яаж мэдэх вэ бид? Тэгэхээр бурхныг таньж мэдхийн тулд бид хамгийн түрүү бас Библийг уншиж, мөн түүнтэй харилцаж, харилцан ярилцаж байж сайн мөг мэдж чадна гэсэн үг. Ингэснээрээ бид нөхрөлн гэсэн үг. Амен. Тэгээд бурхныг хайрладаг болохын тулд бид түүнийг илүү сайн таньж мэдэх ёстой. Тэгээ илүү сайн таньж мэдхийн тулд бид түүнтэй цаг гарган уулзаж, ярилцаж, ингэж яж бид нөхөрлөх гэсэн үг тийм ээ. Сайн найз болохын тулд хэрвээ хэнийгнтэй би сайн найз болохын тулд тэр хүн ямар хүн бэ? Энтэй нөхөрлөж болох уугүй юу? Таньж мэдхийг хичээдэг байгаа. За тэгвэл яг үүнтэй адилхан бид бурхныг таньж мэддэггүй байх тэр үедээ бид дайсан мэт амьдарч ирсэн байх юм. Бид одоо бурхны дайсан биш болсон гэсэн. Тэгвэл яагаад дайсан биш болдог вэ? Түүнтэй нөхөрлөхөөр бид яагаад түүний дайсан биш болдог вэ гэхээр бид дайсан мэт амьдарч ирсэн гэсэн. Тэгвэл бурхны миний сайн найз болох тэр бурхан байна. Хүсдэггүй тэр бүх цаан аран шин үйлэг бид бурханд итгээгүй байхдаа үйлдэг байсан гэсэн. Юугээрээ би бурхны дайсан мэт амьдарч ирсэн гэсэн. Миний амьдрал тэр чигээрээ бурхны хүссэн амьдрал биш байсан. Бурхны хүсдэг зан үйл надад байхгүй байсан гэсэн. Би дуртай цагтаа махан биеийн хүслээр худлаа ярьдаг, махан биеийн хүслээр хэн нэгний доромжилдог, хэн нэгэн дээлхүү цаг гаргадаг, өөрийгөө өргөмжилдэг. Хамгийн гол нь би өөрөө гэсэн төвтэй амьдарч ирсэн байх юм. Харин бурхантай нөхөрсөн тэр цаг мөчөөс хамгийн түрүү тэр өөрийгөө таньж мэддэг байгаа. Ингэснээр бурхантай нөхөрлөхийн тулд би бурхны дайсан биш болж ирдэг. Тэгвэл бурхан надад түүнийг таньж мэдэж ойлгоход тусалдаг байх юм аа. За ингээд бурхантай нөхөрлөхийн тулд би яах ёстой вэ? Хамгийн түрүүд түүнтэй ойртон нөхөрлөхийн тулд би харилцсан харилцаа үүсгэх ёстой. Харилцахын тулд би түнлөө залбирах ёстой гэсэн үг тийм. Мөн хоёулахнаа байх цаг
гаргах хэвээр. Чимээгүй цагаар мөн бурхантай харилцсан ярьдаг байх хэвээр гэсэн үг. Би бүхэл сайн нөхөртөө, сайн найз нөхөртөө юу хэлмээр вэ? Тэр бодол санаа, тэр бүх нөхрөлийн үгээ би гаргаж хэлнэ гэсэн үг. Тэгэхээр би бурхантай улам илүү ойр байхын тулд залбирлаар би дотносно гэсэн үг. За, мөн тэр хоёулхнаа байх цагийг гаргаж чимээгүй цагаар би бас түүний орших үед дотор түүнтэй харилцсан гэсэн үг. Түүний үгийг сонсон. Ингэснээрээ би дотно бурхантай нөхрөлөх боломж надад бий болж ирэх юм байна. За, магадгүй сайн энэ дэлхийн амьдрал бол сайн найз нөхөд байлаа гэж магадгүй миний нэг дотно сайн найз мэн гэжсэн найз минь намайг хүнд хэцүү амьдрал, хүнд хэцүү зовлонд орох тэр цаг мөчид яадгүй гэхэд орхиод явдаг. Боломжтой яасан гэвэл тэр бурхан биш учраас. Зарим найз нөхдүүд үнэхээр миний сайн биш гэж бодож байсан найз минь намайг ядарс өдөрч яхаа тусалж лээдэг. Тэгээ энэ нь энэ дэлхийн хүмүүсийн нөхрөл байгаад байгаа юм. Харин бурханы нөхрөл нь ангид байгаад байгаа. Бурхан намайг хинч биш байх тэр цаг мөчөөс намайг хайрлж ирсэн байдгийг. Тэр өөрөө хайрлж байгаа учраас тэр царийн ганц хүүгээлгээж тэгээ бурхандаа эвдрүүлэх тэр эвдрүүлгийг хийснээр ингээд би бурханыг таньж мэдснээр бурханы дайсан биш болж байгаа маа. За, бид бурхны төлөө амьдарч аливаг түүний арга замаар хийж эхэлдэг гэж. Үнэхээр бурханыг таньж мэдснээр бурхантай дайсан байх үеийн тэр дайсан бурханы хүслээр биш алхаж явсан тэр үеийн дайсагнлын үеийн цан төрөх надаас үнэхээр бурханыг нөхрөлсөн тэр цаг мөчөөс би өөр миний сүнсний нүд нээгдэж би гинт амьдралаар явж ясна олж хардаг байгаа. Миний дотоод зүрх сэтгэл нээгдэж ирдэг байгаа. Мөн хатуурсан тэр зүрх сэтгэл зөөлрч ирдэг байгаа. За жоохон уушгараа миний шүд янгина. Айгу жоохон зовёртой байна. За. За ингээд бурхантай би харьцаа үүсгэж залбирлаар харьцаа үүсгэж чимээгүй цаг гарган бурхны орших үед түн зөвхөн түүнтэй зориулж цаг гаргаснаар мөн бурхны тухай бас мэдмээр байгаа зүйлээ би хаанаас мэдгүй гэхэд Библи дээрээс түүний үгүүдийг олж мэддэг. Түүний хүслийг таньж мэддэг. Тэр ямар бурхан бэ гэдгийг би Библиэс олж хардаг байгаа. Библи дээр бурхны бүх хүсэл тэр зориг бас амлалт бидний төлөө юу хийсэн тэр түүхийг би бурханыг таньж мэдхийн тулд Библийг бас уншдаг байгаа. За ингээд Библи дээрээс би бурхан хинбэ гэдгийг олж мэдэж болох нь тийм. За ингэснээр миний амьдралд аливаа асуудал орж ирэхэд би бурхан руугаа хардаг байгаа. Хэрвээ би дотны сайн найз руугаа зовлон ирэхэд харахад миний найз зарим сайн найз минь нөгөө хаяа явдаг шиг бурхан хизээч орхидгүй маа. Тийм энгээрээ тэр мөнхийн найз гэдгээ, мөнхийн нөхөрлөл гэдгээ баталдаг. Яагдгүй миний амьдралд аливаа асуудал ирэхэд бүхнийг би зөвхөн тэр бурханд гаргаж илэрхийлдэг байгаа. Дотносж бүхэл тэр зүрх сэтгэлд байгаа гүн зовлон шанал, баяр хөөр бүх зүйлээ би бурханд асуудлыг гаргаж тавих боломжтой болж ирдэг байгаа. Амен. Амен. За үнэхээр дараачих юм. Би одоо сайн билдэг нөгөө ялалтыг яана гэж бод. За 1-р Иохан 1:3 дээр хэлсэн байх юм. Бид үдсэн сонсно та нарт мөн тунхаглаж байна. Ингэснээр та нар бас бидэнтэй нөхөрлөх юм аа. Үнэхээр бидний нөхөрлөл нь эцэг ба түүний хүү Есүс Христтэй нөхөрлөх нөхөрлөл билээ гэсэн. Амен. Үнэхээр тийм бид үдсэн сонсно та нарт тунхаглаж байна. Яг энэ бурхантай нөхөрсөн тэр цаг мөчөөс бид ч гэсэн бусдад Бурхны энэ агуу тэр гайхалтай хайрыг бусдад дамжуулах энэ хайр бидэнд бас үйлчилж ирдэг гэсэн үг тийм ээ. За
дараачих нь юу вэ? Йохан 14:21-ээс Бурхан бидэнд хэлсэн байх юм. Намайг хайрлагч мөн хайрлагданаа. Би тэр хүнийг хайрлаж өөрийгөө түнд илчлэн гэсэн. Амен. Үнэхээр та Бурханыг ил сайж түүнтэй нөхөлмөр би өөрийгөө түнд илчлэн гэсэн. Тэгээ бид Бурханы энэ цан чанарыг таньж мэдгэв үхэхэд бидэнд дамжуулаад хэлсэн байх юм аа. Тийм биш. Түүнд ийцэн эцэгтэнцэд илчлэхгүй юм бэ гэж. Тэр хин нэг нь намайг хайрлуул тэр хүн миний үгийг сахина. Миний эцэг түүнийг хайрлана гэсэн. Бид тэр хүн рүү очиж түүнтэй хамт өөрсдийн орон байраа байгуулна гэсэн. Амен. Тэгээ энэ ч гэсэн өнөөдөр бидний дунд явагдаж байгаа. Та хэр дуулууртай байдлаар Бурханыг хайрлж Бурхны хүндэлдэг вэ гэдэг нь таны дуулууртай байдлаас харагддаг. Та үнэхээр Бурханд хайртай бол Бурхны нэг бүрийг дагах гэсэн үгтэй. Бурхны хүслээр алхах гэсэн үг. Хэрвээ та дуулуургүй байдлаар алхаж байгаа бол таны Бурхны хайрлах боломж байгаа гэсэн үг. За, энэ ч нэс Колоссын ном байлаа. А за, Ром 5:10 дээр байна. Учир нь хэрв бид дайснууд байхдаа хүүгийнх нь үхлээр Бурхантай эвлэрүүлэгдсэн юм бол тэр тусмаа бид түүний амиар аврагдах болно гэсэн. Амен. Үнэхээр хүүгийнх нь үхлээр бид эвлэрүүлэгдсэн юм бол түүний амиар аврагд урд нь бид дайсан мэд түүний хүслээс ангид Бурхны эсрэг тэрсэлж амьдарч байсан тэр амьдралаасаа тэр амьдралыг гин нүгэл дотор өхөөсөх нь чухал байгаад байгаа маа. За Колоссэй 1:21-23 дээр өөрийнхөө өмнө та мэн зэмгүй болгосон хэд байж суйрлагдсан бөгөөд сайн мэдээний найдвараас хөдлөхгүй бол тийм байх болно. Энэхүү сайн мэдээ нь Тэнгэрийн доорх бүх бүтээл тунхаглагдаж Паул нь би үүний үйлчлэгч болсон билээ гэж. Амен. Тэгээ ийм тодорхой жишээг бидэнд хэлсэн байх юм. Тэр гайхалтай бурхан байгаа. Тэгээ энэ нь бол ойлгоход тийм ч хэцүү зүйл биш тийм. Түүнээс эмээч нь бурханд ойрхон байдаг гэж. Бид хайрлсан бол тэр сэтгэлээрээ бурханаас эмээдэг нэгэн болж өөрчлөгдөж байгаа. За, гэвч түүнээс айсанд түүнтэй ярьдаггүй гэж шалтгаан хийх боломжгүй. Учир нь түүний ямар агуу нэгэн болохыг үний хэрэгтэй ямар нөгөө ямар бохор бидний бохор одоо болохоос байна үүл хамаар нь тэр биднийг хайрлсан хിവэрэ байдаг тэр бишрэн хүндэтгэх тэр сэтгэлийг бидэнд өгдөг байгаа. Өөрийн ирэхгүй түүнийг хүндэлхээс өөр аргагүй. А намайг гим нүгэлтэй сувдороо гэдгийг ялгалгүйгээр хайрлсныхын төлөө хүртэл бид түүнийг хүндэтгэхгүй байхын аргагүй. Ийм ингэснээр бид яадаг вөхөд түүнийг биш хүндэлснээр эмээх зүрх сэтгэл суудаг байгаа. Заримдаа бид гим нүгэл хийхээс айдаг тий? Яна нөгөө бурхан минь харж байгаа шүү. Бурхан мэдж байгаа. Тэр амьд бурхан гэдгийг мэдж байгаа бол бид худлаа хийх эрх байхгүй. Хуурам мэхлэх эрх байхгүй гэсэн үг тийм ээ. За түүний үгийг уншихад бас өөрийг үннээр дуудахад цаг гаргах хэрэгтэй гэж түрүү хэлсэн тийм ээ. Өөрөөр хэлбэл залбирлыг мань сонсоход бурхны үг өөрөө тусалдаг байгаа. Та бурхны үгийг яаж сонсох вэ гэдэг. Би залбирсан бурхан надад үгэ хэлж байгааг би яаж сонсох юм бэ? Ихэнх итгэлцнээр бурхны үгийг сонсч чаддгүй гэдэг. Тэгвэл та яаж сонсох юм бэ? Түүний үгийг даснаар түүнтэй цаг нөхсөй. Түүний тэр үг бидэнд хэлж байгаа тэр үг нэг бүрийг Библиэс ишлүүдийг чэжэлснээр таны залбирлаар ярихад тэр үг дотроос ариун сүнс бидэнд бурхны үгийг дамжуулж хилдэг байгаа. Тэр туслах бидэнд ойлгуулдаг байгаа. Ингэснээр та чин сэтгэлээсээ бурхныг үнэхээр дуудахад за бурхны мэрэгэн ухаанаар дүүрэн сонсогдсон үед бидний бас залбирал маань улам илүү хүчрэхэждэг байгаа. Тэ? Та нар ажиглаж байсан бол сүм чуулганд ирсэн ихэвч ахан дүүсэн мэн дотор зарим нэг нь би залбирч чадахгүй байна.
А бусдынхаа төлөө залбираач гэхээр би сайн ингээ үг орж ирдгүү ма, залбирч чаддгүү ма гэдэг. Энчээс бурхны үгийг та хэр зүрх сэтгэлдээ оруулснаа, бурхны үгийг хэр дагдгийг бид ингээ нөгөө сүнсний нүдээр харах юм бол та хэр зэрэг сүнсний хэмжүүртэйгээч олж харах боломжтой гэсэн. Би айл газар явж байна. Би няра үгчиг байна уу? Дандаа сүүгээр угжуулж байна уу? Би бантан борго хоолонд орж юу? Тэ? Би махан хоолонд орж юу? Та махан хоолыг бол мэдээж хамгийн тархан махыг хамгийн сайн шимтэйг нь иддэг ба. Харин бидний сүнс яг ингэж шимтэж идэхийг хүсдэг ба. Та хэр сүнсээ тархалуулж байна? Таны сүнс тархалах тусам та хүчрэхгээр залбирдаг, хүчрэхгээр тэмцдэг. Өөрт байгаа тэр ярын муу бүгдийг эсэргүүцэх хүч чадал танд илүү орж ирдэг байна. Амен. За, түүний үгийг унших болон түүнтэй ярих замаар түүн рүү ойртож эхлэх үед тань руу улам ойртохыг бас Бурханаасаа гуйж болно. Бурхан минь ээ, тантай би улам илүү ойртмаар юм. Гэхдээ би яаж арга замаа олохгүй байна, тийм ээ? Магадгүй заримдаа таныг мартаа, заримдаа нөгөө махан биеийн хүслээр ингээ алхачих гээд байна. Тэгвэл энийг үнэн мөнөөр чин сэтгэлээсээ гэмшлэр бурхны өмнө ирээд зүрх сэтгэлийнхаа үгийг хэлээ залбирхад бурхан туслаж чадах уу? Чадна. Яагдвал тэр амлсан бидэнд, тэ? Та нарыг би өөрчилнө. Ариусгана. Тийм учраас бид бурхан руу ойртохыг бурханаас өөртөө гуйж залбирч болох юм байна. Тэр яагаад өөрийг нь дуудагчдад ойр байдаг вэ гэхээр дуулууртай байдалд түүнес эмэх зүрх сэтгэлийг хардаг. Бид заримдаа худлаа хэлчихээ бурханаас эмэх зүрх сэтгэлгүй бол болж л өстэй. Бурхан харж байгаа ч юм уугүй ч юм уу энэ итгэмжгүй байдал гэсэн. Та итгэлгүй учраас тэгж хардаг. Бурхан ямар байгаа ч юм уугүй ч юм уу харж байгаа ч юм уугүй ч юм энэ итгэлтгүй итгэдэггүй хүний зан чанар. Харин итгэдэг хүн бол яна худлаа ярихаас эмээх ёстой гэсэн. Яагдвал бурхан мэдчихэж байгаа. Тэр амьд бурхан. Бурханы өмнө бид худал хуурмгаар алхах хэсгүү гэдгээ мэдэх ёстой гэсэн. Амен. Амен. Тийм учраас өдрөөс өдөрт бид яг түүнтэй адилаар ариусхын тулд бид гинт цан чанараа алхам тутамдаа бурханы өмнө илчилж загламайн өмнө өдөр бүр тэр байтугай өглөө өдөр орой та хизээд сайн нөхөр сайн найзтайгаа уулздаг үлээ. Яг түүнтэй уулзахыг эрен хайх мэт бурхныг бас тэгж хай гэсэн. Магадгүй өглөө дөнгөж ирээд мэдлээд хайрц гэсэн үг. Түүнтэй амьд хайрцаа үүсэв. Ингээд удаа дараа та улам илүү ойр ойрхон залбирлаар хайрцаад бурхантай хайрцаад ирэхээр бурхны дуу хоолойг сонсхийг хүсдэг. Тэгвэл бурхан би ингмээр байна. Тэгээ би одоо яах вэ? Ингийн тул та Библийг маш сайн унших ёстой. Библийг үгээр дамжин ариун сүнс бидэнд бурхны үгийг дамжуулж ойлгуулж хэлдэг байгаа. Амен. Та ингэж үзээрэй. Бурхантай цаг гаргаж чимээгүй цагаар бурхны оршихуйг ирэлхийлж зөвхөн бурхантай хоёулахнаа байх цагийг гаргаад үзээрэй. Учир нь хэрв бид дайснууд байхдаа хүүгийнх нь нүхлээр бурхантай эвлэрүүлэгдсэн юм бол тэр тусмаа бид түүний амиар аврагдах болно. Амен. Үнэхээр аврагдах болно. Бид өөрчлөлтийг авах болно. Шинчлэгдэх болно. Амен. За тэгээ бүгдээрээ эхлээхээ заасан гуйлтыг залбираа. Минийхөө юу? Тэнгэрт байгаа бидний эцэг минь таны нэр ариунаар дуурсагдав. Таны хаанч ирэх болгоо. Хүсэл тань тэнгэр чиг газар дээр бидний ариунаар дуурсагдав. Энэ үед бид төгөөс. Бид тэнгэрт
Монгол моохоос гэтэл гээч. Учир нь аарч чадна. Амен.